Hi, lesson 10 big onto. За энэ маань ямар үед ашиглагддаг дүрэн бэ гэхлээр яг баттай ирээдүй буюу яг тэх гэж байгаа. Тэгэхээр төлөвлөчихсөн яг тэгнэ гэсэн утгаар илэрхийлэгддэг. Энэ бол 16 цагийн нэгэндээ ордоггүй. Ирээдүйд цагийг илэрхийлэх төлөвлөсөн зүйлээ ингэх гэж байгаа шүү гэж илэрхийлэх дүрэн байна. За Монголоос арай өөр нь гэвэл ихэнх орнуудад 7 хоног, сар, 6 сар, 1 жилээр ч юм уу ингээд төлөвлөжсөн байдаг айлал ч юм уу тий. Том худалдаа авалтуудаа тэр үед одоо яг ингэх гэж байгаа шүү. Энэ одоо миний төлөвлөгөө шүү. Тийм болохоор бидний надаас ингээд өөрчлөлийг ингээд одоо хүсээрэй ч юм уу тий. Тэр утгыг илэрхийлж байгаа. За өгүүлбэрийн бүтцийн үг гэвэл it's me to be буюу am is are going to тэгээд үйл үг нь анхны хэлбэрээр object. За энэ дээр хоёр анхаарах зүйл байна. Нэгдүгээр to be-гийн араас going to орсон байна. I'm going to the school. Би сургууль руу яг одоо явж байна гэдэг present continuous tense байгаа тий. Тэрнээс өөр шүү. Going to-гийн араас үйл үг нь анхны хэлбэрээр орно. Тэгэхээр энэ цагаар илэрхийлэгдэнэ гэсэн. За тэгэхээр би яг одоо сургууль руу явж байна гэвэл I'm going to the school тэ. За би сургууль руу явах төлөвлөгөөтэй байна гэвэл I am going to go to school гэж хэлнэ гэсэн. Тэгэхээр үйл үг нь going to-гийн араас үйл үг орсон магаз. За энэ дээр маш сайн анхаараарай. За хоёрдугаарт нь албан бус нөхцөл байдал буюу одоо дотныхоо үнтэй ярьж байхдаа, найс нөхдөдөө ярьж байхдаа бид нэр ингийн буюу хар яриа ашигладаг. Хар яриа гэдэг нь хараал гэсэн үг биш, мэдээж энгийн нэг юм албаны биш гэсэн үг. За тэр үед to be-гийн араас gonna гэдэг үгийг ашиглаад үйл үгээ хэлээд should going to-гийн оронд gonna-г орлуулна гэсэн. Ингэж бас ашиглаж болдог. Яриандар ялангуяа нэлээх ашиглагддаг. I'm going to have lunch гэхгүй I'm gonna have lunch гэж хэлдэг гэсэн. За энэ хоёр зүйлийг маш сайн анхаараарай. За чи харъя. I'm gonna meet my friends on Sunday. We are going to play basketball tomorrow. My company is going to launch a new product next week. За манай компани дараагийн сард нэгэн шинэ бүтээгдэхүүнээ launch хийх гэж буюу танилцуулах гэж байгаа, хөдөлгөөнд гарах гэж байгаа гэсэн өгүүлбэр байна. We are going to have a pool party next week. Дараагийн 7 хоногт бид нэр усан сангийн парти хийх гэж байгаа. My friend Хулан is going to get married. За манай найз Хулан хормоо их гэж байгаа. Хулан хизээ нэгэн цагт хормоо эндэ гэсэн үг биш. Хулан маань хормноо төлөвлөлөд эхэлчихсэн, сүй тавьчихсан тий. Эхэлчихсэн байна гэсэн утгыг илэрхийлж байгаа. We have already planned гэж ярихгүйгээр is going to гэдэг дүрмийг ашигласнараа тэгэхээр төлөвлөчихсөн гэсэн. Our teacher is going to have lunch in an hour. За ойлгож байгаа. За би going to. We are going to go to the park after dinner. We're gonna go to the park after dinner. За ярианы хэллэгт ихэвчлэн we're gonna гэдгийг ашиглана. I'm gonna, you're gonna, she's gonna. Албан одоо эсний нөхцөл байдал, сургууль дээрээ багштайгаа ярьж байхдаа, имэйл бичгтээ, ажиллаа хийж байхдаа тий хизээж gonna-г ашиглаж болохгүй гэдгийг хараарай. За үгүйсэх хэлбэр нь to be-гийн subject, to be, not, going to тэгээд үйл. За энэ маань бидний математик дээр нөгөө томьёо хэрэгэлдэг шиг яг энэ загварын дагуу бичгээ зөв өгүүлбэр бүтээж болно гэсэн үг тий. Та нар одоо мэдж байгаа. За шууд өгүүлбэрээ харъя. I'm not gonna see a doctor. Би эмчтэй уулзах төлөвлөгөөг байгаа. Хизээч тийхгүй гэсэн утга биш. Ер нь тийм зүйл миний төлөвлөгөөнд одоогоор хараахан алгаа гэсэн. We're not going to the park with our parents. John is not going to attend the meeting. Attend гэдэг нь оролцох, meeting гэдэг маань хурал. John хуралд оролцох төлөвлөгөөг байгаа. Our plane is not gonna leave until blah blah p.m. My brother is not gonna work at this company. My mom is not going to buy a new phone. Манай ээж шинэ утас авах төлөвлөгөөг байгаа. Хизээж авахгүй гэсэн үг биш. Тэ. За яг одоо энэ big going to гэдэг дүрмийн дараа нь энгийн ирээдүйд цаг үзнэ.
Энгийн ирээдүйд цаг дээр ямар ялгаатай гин за дараагийн хичээл дээр л харъя тий. За WH-тэй асуулт болон асуух хэлбэр дээрээ мэдээж to be-г төрүүлж орно. To be-г араас эзэм going to өглөөг анхны хэлбэрээрээ verb тэгээд object. За WH-тэй үгнүүдээ өмнө нь оруулж өгч болно тий. Are you going to work today? Чи өнөөдөр ажиллах гэж байна уу? За энгийн одоо нэг асуух өгүүлбэр буюу future simple бид нар одоохонд үзээгүй маргааш үзнэ. Дараагийн хичээл дээр үзнэ. Тэрэн дээр тэгэх үү гэж эгэх вэ тэ хаашаа явах вэ? Явах уу гэдэг одоо асуух хэлбэр гарч иж байгаа байхгүй юу? Харин be going to-гийн асуух хэлбэр нь тэгэх гэж байна уу? Тэ явах гэж байна уу? Явах гэж байгаа юу? Хаашаа явах гэж байгаа вэ? Тэгэх гэж байгаа гэдэг утгаар ойлгож байлаа шүү. За адилхан ирээдүг асууна. Гэхдээ тэгэх гэж байгаа юу? Тэгэхээр төлөвлөчихсөн байгаа юу гэсэн утгатай штэ. За what are you going to do today? Өнөөдөр юу хийх гэж байна вэ? Where are you going to have dinner? Өнөөдөр хаана хоол идэх гэж байгаа вэ? When is she going to apply for the job? Тэр эмэгтэй хизээ ажилдаа apply хийх вэ? How is he going to become a boss? Тэр ихтэй яаж хэрхэн босс болох гэж байгаа вэ? Why are you going to the hospital? Going to go to the hospital. За би өөрөө хүртэл алдчихж байна те. Why are you going to go to the hospital? Чи яагаад эмнэлэг явах гэж байгаа юм бэ? Which city of England are you going to travel? Английн аль хот руу аялах гэж байгаа вэ? Who are you going to meet after the class? Хичээлийн дараа хинтээ уулзах гэж байгаа вэ? За ингээл болоо амархан байгаа. Гэтэ going to go to гэж орж болно. Going to яраас үйл үг гарна. Not going to яраас үйл үг гарна. WH асуулт to be subject going to verb гэж орно гэдгийг анхаараарай. За дараагийн хичээл дээр ирээдүйд цагаа бүр тухтай сайн үзцгээе.